Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг. Дэлхийн монголчуудын МЖЛ радиогийн энцгийн мэдээ эхлэж байна. Эхний мэдээг хөргий. Наадмын тасалбарыг онлайнаар захиалах боломжтой болсон байна. Тулгар төр байгуулагдсны 2228 Их Монгол улсын 813 Ардын усхлын 98 жилийн үндэснийх барь наадмын зарим тасалбарыг нийслэлийн цахим хөшлөний нэгдсэн порталаар дамжуулан онлайнаар захиалж нийслэлийн хөшлөний нэгдсэн төвийн дүнжин гарал салбараас авах боломжтой болсон байна. Ингэхдээ төв зөвлөлт хөрөлөнгөний зөвхөн 6-7 дугаар секторын тасалбарыг цахимаар борлуулахар шийдвэрлэжээ. 2019 оны 7 сарын 8-9-ний өдрүүдэд 12 цагаас e-service цэг Улаанбаатар цэгийн мэнэ порталаар хандан иргэд баяр наадмын тасалбарын төлбөрийг онлайнаар төлж худалдан авах боломжтой юм байна. Дараагийн мэдээ. Хүний бид хэрэгцээт шин төжилийг нөгөөж хөснөөр альва өвчнөөс урсан сэргийлж болдог байна. Япон улсад хатуушилгалтанд оруулдвэрлэгддэг одоо бүтээгдэхүүнийг элэг ходоод хамгаалах болон ажлын хэт ачааллын үед кофений орнд тариф болон биеийг сэргээх зорилгоор өдөр тутамд хэрэглэхэд нэн тохиромжтой юм. Учир нь найрлагынд нь хайлгын ханд, хүн орходоо ханд веген төрлийн витаминууд болон Э витамин орсон тул элэг ходоодыг хамгаалах, медролитисийг сэргээхэс гадна архаг ядаргааг тайлах, дархлааг дэмжих үйлчилгээ үзүүлдэг байна. Одоо брэнд нь Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн бүх хэмжээний сонгуудаар худалдаалагдж байна. Түншлэн цахилдаг фэйж утс болон шопи цэгийн мэн, ард шоп цэгийн мэнээс захиалгаогч авч болох нэ. Мэдээ гадаад нэгээр үргэлжилж байна. Малайз улс Сингапур руу эс экспортлохоо зогсоочээ. Арлын Сингапур улс 1965 онд тусгаар тогтнолоо зарласнаас хойш хөрш Малайзаас далайн эс экспортлж эхэлсэн байна. Элсийг хиймэл ард үүсгэх сумхад чадварлагаар ашиглан Сингапурод газар нутгийн хэмжээг 4-1-ээр тэлээд байгаа юм. Тэгвэл Малайзийн ерөнхий сайд Мохаммед Махатер элсний экспортыг зогсоох шийдвэр гаргажээ. Тэрээр өөрийнх нь улсын хөрс илүү чиглэл улсын газар нутгийг тэлэхэд ашигладаж байгаад ихэд ундуудсан байна. Одоо сонсогч та бүхэн өнөөдрийн цагаараа мэдээ хүргэе. Улаанбаатар хотод өдөртөө 27 хэм дулаан, шөндөө 13 хэм дулаан байна. Харин маргааш Улаанбаатар хотод өдөртөө 29 хэм дулаан, шөндөө 15 хэм дулаан байх нэ. Өргөжлөлөөн ханшийн мэдээ хүргэе. Хамаагийн өнөөдрийн аншаар өрөвлийг 41 төгрөг 80 мөнгөөр худалдан авч 42 төгрөг 60 мөнгөөр зарж байгаа бол вооныг 2 төгрөг 19 мөнгөөр худалдан авч 2 төгрөг 28 мөнгөөр зарж байна. Харин йенийг 24 төгрөг 29 мөнгөөр худалдан авч 24 төгрөг 64 мөнгөөр зарж байна. МЖЛ радиогийн энэ цагийн мэдээг радиогийн 2 дугаар студид шууд өргөлээ. Эфирийн хариулагч Ганболдын Ангараага. Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг.